Бүгдээрээ сайн уу? Энэ өдрийн мэнд болроо байна. Өнөөдөр нэг сонсогчийн хүсэлтийг барьж авсан байгаа. Гэмт хэрэг ярих гэж байгаа учраас эмзэг мэдрэмтгий хүмүүстэй бодож байгаад сонсороо гэж зөвлөе. За ярьж эхлэхээс өмнө өнгөрсөн бүтэн сайн өдрийн лайв дээр яригдсан хэрэг дээр яригдсан амок гэдэг үгийг тайлбарлая. За би өгөн энэ үгийг хүн болгон мэддэг байх гэж бодсон байхгүй юу? Тэгээ яг л кафе, радио, такси гэдэг шиг олон улсын хэллэг юм байх гэж бодсон. За тэгтэл хүмүүс их асууж битсэн байна л да. Яг юу гэсэн үг юм бэ? Монголоор ярихад яадгийн гэсэн л дээ. Лайв хийж байх үеэр тайлбарлсан боловч хүмүүс их асуугаад байхаар нь одоо цаг гаргаж мэдээлэл хайсан байна. За тэгээд нэг Германы хуульчдын форумаас дараах мэдээллийг олсон. За түүн дээрх мэдээллийг шууд орчуулж уншиж гээ. За амок гэдэг бол амоклауф гэдэг үгний довчлол бөгөөд Европод их хэрэглэгддэг үг юм байна. За монгол хэлэнд болохоор яг оноосоо нэр олдоогүй. За гэхдээ зэвсэгт халдлага гэсэн ерөнхий утгатай. За амок гэдэг нь болохоор Малайзиас гаралтай үг бөгөөд ууртай догшин гэсэн утгатай юм байна. Европчууд энэ үгийг авч хэрэглэсэн юм байна. За энэ амок буюу зэвсэгт халдлагыг үйлдэгч этгээд нь ихэвчлэн удаан хугацаанд сэтгэл зүйн хувьд маш докторгүй, дарамттай амьдарсан, за их ууртай догшин зантай, өс санамтай, харттай, за эсвэл маш их ичимхий, зүрх зорих муутай хүн байдаг. Амьдралд тохиолдож байгаа хэцүү бэрхшээлтэй асуудал буюу одоо жишээ нь гэр бүлд нь эмгэнэлтэй явдал тохиолдох, амьдрал нь гинт муудах, бүтэлгүйтэх, гинтийн аимшигын хэрүүл, байнгын хүчирхийлэл, өс хонзон авах гэх мэт асуудлыг цаг тухай бүрдэн зөв гаргалгаа гаргаж шийдэж чадаагүй улмаас саяын дурдсан сэтгэл зүйн сөрөг мэдрэмжүүд илэрдэг бөгөөд энэ нь удаан хугацаанд үргэлжилсээр тухайн хүн байнгын ууртай байдаг болж өөрийнхөө уурыг контролдож чадахгүй хэмжээнд очих үед одоо гарах гарцгүй болдог. Тэгээд энэ их уур уцаарыг гадгаш гаргах буюу хүмүүсийн амь насыг хорох байдлаар шийддэг юм байна. 1980-аас 89 онд гарч байсан нийт 196 амок буюу зэвсэгт халдлагыг судалж үзэхэд дээрх хариу гарсан бөгөөд зэвсэгт этгээд нь ихэвчлэн эрэгтэй хүмүүс байна гэж гарсан байна. За зэвсэгт этгээд нь болохоор гэмгүй яваа хүмүүс руу буудах ч юм уу эсвэл хүмүүсийг хутгалж, бэртэж, гэмтээдэг. Тэгээ амь насыг нь хороочоод яг цагдаа нарыг ирэхээс өмнө ихэвчлэн өөрийнхөө амь насыг хорлоод зэвсэгт итгээд зөвхөн гэмгүү хүмүүсийгч биш гэрийнхнийхээ амь насыг хоморголон устгахч тохиолдол байдаг. 1999 оны 10 сард Германы Бад Гайхенхаал гэдэг газарт 16 настай хүү бусад руу гал нээсэн байна. За энэ нь 45 минутын турш үргэлжилсэн бөгөөд 4 хүн нас барж хит хитэн хүмүүс шархтан зарминх нь би маш муу байдалтай эмнэлэгт хүргэгдсэн байна. Гэмт хэрэгтний гэрээс түүний 18 настай эхчийн зогцыг цагдаа нар олсон байна. Ийм мэдээлэл Германы хуульчдын форумаас оллоо. Тэгээд та нарт маань одоо илүү ойлгомжтой болж байгаа байх. За бүтэн сайн лайвын хэрэг дээр гардаг хүү бол багаса уур уцаартай, байнгын сэтгэл мэдрэлийн эмнэлэгт хөвтөж имжлүүлж байсан. Тэгээд хойд ээжтэй ус санчсан. За ийм хүү байж байгаад одоо амьдрал дээр гарч ирээд нэгс гайгүй байж байна. Найз зөхнөөсөө салаа. Тэгээд ажилласаа халагдсны хадараа нэгэн худалдааны төв рүү орж одоо гэмгүү хүмүүс рүү гал нээж өөрийнхөө сэтгэл доторх уур ус тэгээд бүтэлгүй байдлаа гаргасан байгаа юм. За тэгээд хамгийн сүүлд нь өөрийнхөө амь насыг хороодог. За ер нь бол энд тэнд мэдээ явдаг. Тэгээд зэвсэг талдлаг гарлаа. Тэдэн хүний амийг хөнөөлөө. Ийм зэвсэг ашигласан. Тим хүн баривчлагдлаа. За эсвэл амиа хорлолоо гэж гардаг. За үүнийг бол амок юм байна гэж ойлгож болох юм байна. За амок гэж ярвал Европод байдаг хүмүүс ер нь юу гэдгийг нь ойлгодог юм байна. За тэгээд ханиа төрөх гээд байгаа юм уу? Хоолоо нэг жахаан тийм байна. Гэхдээ одоо бэлдсэн хэрэгээ ярьчих гэж бодож байна. Тэгээд та нар мань гоё ойлгоод сонсорой. За Өмнөд Африкийн алдартай хос болох тамирчин Оскар Пикториус за үзэсгэлэнд загварамсагч бүсгүй Рива Стинкэмп хоёр болцдог болоод хэдэн сарын хугацаа өнгөрч байсан. 2012 он бол тэдний хувьд гялалтсан он байсан бөгөөд тэдний карьер өндөртөө хүрч олон хүний анхаарлыг татаж байсан. Тэр жил Рива Стинкэмп алдартай бүтээгдэхүүний нүүр царай болж
Дэдзи хүрээлэнгийн сэтгүүлийн хуудсан дээр зураг нь хэвлэгдэж байсан бол Oscar Pictorius 2012 оны Паралимпик нээж байсан бөгөөд тэр Олимпиас 2001 алтан медаль авч гялалтсан амжилт тогтоож байсан. За энэ зурган дээр хосууд Oscar Pictorius-ийн амжилтыг тэмдэглэж хамт зурга авахулж байсан бол үүнээс хойш 3 сарын дараа энэ аз жаргал үгүй болно гэж хинж бодоогүй. Oscar Pictorius 1986 онд Өмнөд Африкийн Йоханнесбург гэдэг газарт нэгэн чинэлэг айлд дунд хүн болон мэндэлсэн. За түүний хөлн төрөлхийн дутаг өгжөлтэй юу гэхээр fibula гэдэг ясуу төрсэн. За энэ ясны латин нэр нь fibula. За монголоор бас яг ингэж нэрлэдэг байж магадгүй. За германаар бол Wadenbein гэдэг. За энэ яс нь чүмгний ястай адил урттай хөндөй яс. За гол нь чүмгний ясыг бат бих, буур суртай байхад туслахаас гадна биеийн жинг хамт үүрлцдэг бөгөөд өсөрч харайж гүйхэд онцгой үүрэг гүйцэтгэдэг. Өвдөг өсгий хоёрыг холбож чүмгтэй параллел явдаг. Тим яс юм байна. Oscar Pictorius болохоор энэ fibula гэдэг ясгүй төрсэн байгаа юм. Хоёр хөл нь хоёулаа. За мэдээж эцэг ихэн чинэлэг хүмүүс хүүгээ няраа байхад нь аль сайн гэсэн эмнэлэг эмчнэр төр очиж үзүүлсэн боловч эмчнэр бүгдээрээ л хүүтэн хөлөө тайруулсан нь дээр гэж зөвлөж байсан. За ингээд Oscar Pictorius 11 сартаа хөлөө өвдөгнийхөө доогуур тайруулсан байна. За гэсэн ч гэлээ энэ Оскарын амьдралд ердөөсөөч бэрхшээл авчираагүй. Тэр анханасаа л хиймэл хөлтөйг хөлд орсон. Түүнтэйгээ яг л өөрийн эрхтэн мэт харьцаа сурчсан учраас явж гүйж харайхад ямар ч саад учраагүй. За ээж нь болохоор бусад хүүхдүүдтэй гутлаа өмсөрэй гэж хэлдэг байсан бол Оскарт хөлөө өмсөрэй гэж хэлдэг байсан байна. За мэдээж эцэг их нь хамгийн сайн эмч, хамгийн орчин үеийн техникээр хамгийн сайн хиймэл хөлийг хүүдэ боломжтой болгож чадаж байсан. За Оскарын хүүхэд нас юугаар ч дутагдаж гачигдаагүй аз жаргалтай өнгөрсөн байна. За тэр багасаа л төрөл бүрийн спортоор хичээлдэг хөдөлгөөнтэй сэргэлэн хүү байсан. Харин 15 настай байхад нь ээж нь аллергинаас болж шокнд ороод гинэд нас барсан. За энэ явдал хүүд маш хүнд тусаж ээжигээ алдсан уу гашуугаа сайн тайлж чадахгүй удтал явсан бөгөөд заримдаа хит их айдас давтдаг тайван бус болдог байсан. За тэрээр 2004 онд Атенд болсон Паралимпиас 200 метрт алт, 100 метрт хүрэл медаль аваад жинхэнэ од болон гялалзан гарч ирсэн байна. За хэдийгээр дутуу хөгжилтэй төрсөн ч гэсэн хүн хичээвэл хөдөлмөрлөвл амжилтанд хүрч чаддаг юм байна гэдгийг баталж залуу хүмүүст үлгэр дуурайлал болж тэдэнд итгэл найдвар бэлгэлж байсан. За түүнээс хойш Oscar Pictorius шагнал магтаал сайшаалд болуулж хүн бүр түүгээр бахархаж алдар нэртэй болж түүнийгээ дагаад түүний хөрөнгөч гэсэн өссөн. За энд тэнд реклам сурталчилгаанд тоглож хаасайгүй ярилцлага өгч байнга телевизээр гардаг олонний нүдэнд ил байдаг болсон. За түүнийгээ дагаад найз нөхдөн ч гэсэн олширч элдв янзын парти хийдэг болсон байна. За хүмүүс Oscar Pictorius-ийг заримдаа түргэн зантай, ууртай, машинаараа хурдан давхих дуртай, охид бүсгүйчүүд болон буунд гар татдаггүй гэж тодорхойлсон байдаг. Рива Стинкэмп 1983 онд төрсэн хөөрхөн үзэсгэлэнтэй ухаалаг бүсгүй хуулиар сурч төгсөөд нэгэн өмгөөлөгчийн газарт ажилд орсон. За хажуугаар нь загвар өмсөгч, телевизийн хөтлөгч гэдэг эмэгтэйчүүдийн эрх, гэр бүлийн хүчирхийллийн эсрэг дуу хоолойгоо өргөдөг. За Рива найзууд болон хамт ажилладаг хүмүүсийнхээ дунд нэр хүнд сайтай найз охин Джинатайгаа хамт амьдардаг. За Оскар, Рива хоёр найзуудаараа дамжуулж танилцсаж байсан бөгөөд хамгийн үзэсгэлэнтэй алдар нэртэй хосуудын тоонд зүйсээр ордог байсан. За 2013 оны 2 сарын 13-нд Оскар, Рива хоёр хамтдаа гадуур явж байгаад ирсэн байна л да. За тэгээ Рива 20 цагийн үед хамт амьдардаг найз Джина руга өнөөдөр их ядарлаа. Эндээ Оскаринд хонлоо гэж бичсэн байгаа юм. Рива Джина хоёр өдрийн хит хитэн удаа утсаар ярьдаг, банк хоорондоо мессеж бичиж байдаг. Тэгээ аль нэг нь гадуур хонхоор болох юм бол би бидээ ингэж хинтээ хаан байгаагаа мэдэгддэг. Тэгээд унтахаас өмнө сайхан амраарай гэж би рүүгээ бичдэг.
Харин энэ орой Жина Ривагаас ямар нэгэн хариу хүлээж аваагүй. За тэгтэл тэр шөндөө буюу 2013 оны 2 сарын 14-ний шөнийн 3 цагийн үед Оскарын герт 4 удаа буун дуу гарсан хүний тусламж дуудах сонсогдож төд хөдөлгүй төргнийхэн цагдаагийнхан болон сэтгүүлчд суларцгаас. За тусламж дуудах чимээнэр ирсэн хөрш Оскарын гадаа очиход тэр найз бүсгүй Ривагт тэрчгсэн шатар бууж ирсэн. Тэгээд би бэбигээ алчглаа гэж Аманда дахин дахин өглөж байсан байна. За Рива маш их цус алдсан байдалтай Оскарч гэсэн цус болчихсон байсан бөгөөд хэдхэн минутын дараа Рива Оскарын гар дээр нас барсан байна. За ингээд төргнийхэн Ривагийн цогцыг аваад явсан бол цагдаагийнхан Оскарыг баривчлаад аваад явсан байна. За мэдээж тэр дорол дэлхий даяар дэлхийн хамгийн хурдан хөлгүй хүн найз бүсгүйхийн амьд хүртлээ гэсэн мэдээ хаасайгүй явж байсан. Оскар Пикториусын өгсөн мэдүүлэг гэвэл тэр орой бид хоёр оройтож гэртээ ирсэн. Би тэгсхийгээд орондоо орсон. Рива компьютер дээр жоохон юм хийж байгаад ер нь бид хоёр 22 цаг гээд унтахаар орондоо орсон. Гадаа их халуун байсан болохоор бид хоёр балконо онгорхоо орхиод хоёр сэнсээ асаагаад унтсан. Шүн дунд сэрээд балконо хаагаад сэнсээ унтраагаад байж байтал гэрт чимээ сонсогдсон. Би тэр үед манай онгорхоо сонхоор хулгайч орчихж гэж бодоод шууд л бууга авсан. Тэр үед би хиймэл хөлөө өмсөгөө байсан. Бас хулгайчаас айгаад гэрлээ асаагаагүй. Тэгээд чимээ гарсан газар болох нойлын өрөөлөө очоод гараа дэргэж хэлээд нойлын өрөөлөө буутсан. Дараа нь Рива руу айх хэрэггүй цагдаа дууд наашигаа гарч ирж болохгүй шүү гэж ойрлсон. Харин тэгтэл Ривагаас ямар ч чимээ сонсогдоогүй. Тэгэхээр нь ундлахын өрөөлөөгээ буцаад очтол Рива орон дээрэ байгаагүй. Тэгэхэд л би Риваг буудчихсан юм байна гэдгээ хагас дутуу ойлгосон. Би хиймэл хөлөө өмсөод гэрлээ асаагаад нойлын өрөөнийхөө хаалгыг онгойлгох гэсэн боловч чадаагүй. Дотроос нь төгччихсэн байсан. За тэгэхээр нь крикетийн зохиороо аваад хаалгыг эвдлээд ортол Рива дотор нь байсан. Тэр ухаангүй байсан болохоос амьд байсан. Би эхлээд яхаа мдэгүү, тэгээд сонхоор гадагшаага туслаарай гэж орилсон. За тэгээд Риваг тэврээд гэрээсээ гартал хөрштөгө таарсан. Би тэнд Риваг байна гэж бодоогүй, хулгайчил юм байх гэж бодсон. За урдэн нэг удаа хулгай орж байсан болохоор би ундлахын өрөөндөө крикетийн зохиор болон гар бугаа хажуудаа тавьж унтдаг болсон гэж мэдүүлсэн байдаг. За энэ бол хүн бүрийн хувьд ойлгомжтой байсан. Оскар Ривак буудаад амь насыг нь хөнөөжсөн юм байна. Харин үнэхээр андуурсан уу эсвэл санаатай үйлдэл байв уу гэдэг их сонирн байсан. За дэлхийн нийт юу болохыг харж байсан. Эмэгтэйчүүдийн байгууллага анхааралтай авчгаад байхад хэрэг гарснаас хойш 7 өдрийн дараа гэхэд Оскар Пикториусыг 85,000 евро төлүүлээд батлан даалтанд гаргасан гэдэг мэдээ хүмүүсийн бухимдлыг хүргэж байсан. За уг нь бол мөрдөнд мэдүүлэг өгөөд байж байх ёстой хүн. Харин ч эсрэгээрээ баян чинэлэг авах ханд очичихсон. Юугаар ч дутагдаж гачигдахгүй, найз нөхөдтэйгээ холбоо тогтоож, өөрийнхөө хувилбарыг сонин сэтгүүл ярьж авсан байна. За мэдээж тэр хамгийн сайн өмгөөлөгчийг хөлсөлж авсан. За өмгөөлөгч нь түүнийг шүн гинэд сэрээд гэрт нь хулгайч орсон байна гэж бодоод паникэнд орчихсан байсан гэж өмгөөлж санамсаргүйгээр найз бүсгүйхээ аминд хүрсэн гэж өмгөөлсөн боловч үүний эсрэг болон Оскар Пикториусын мэдүүлгийн эсрэг хит хэдэн баримт болон таамгийг улсын прокурор гаргаж тавьсан байгаа. 1. Оскар Пикториус 22 цагт хоёулаа унтахаар орондоо орсон гэсэн боловч задлан шинжилгээгээр Риваг шөнийн 1 цагт юм идсэн байна гэдгийг баталдаг. 2. Оскар Пикториус хиймэл хөлгүй байхдаа буудсан гэсэн боловч хаалганд үүссэн сумны ором чигээрээ биш дээрээс доошо байрлалтай үүссэн байгаа нь тэр үед Оскар Пикториус хиймэл хөлөө өмсчихсэн байсан гэдгийг баталдаг. 3. Рива руу нийт 4 удаа буудсан хамгийн ихний сум түүний ташааг онсон. За энэ үед Рива маш их өвдсөндөө болоод чангаар орилсан байх ёстой. Яг энэ үед Оскар Пикториус хинлүү буудаж байгаагаа мэдсэн байх ёстой. За тэгтэл тэр үргэлжлүүлэн 3 удаа буудсан. 4.
Задлан шинжилгээгээр Ривагийн нуруун дээр хоёр ширхэг зөөвөн хэлбэрийн хөхрөлт үүссэн байна. Энэ нь крикетийн зохиорт зохиолснаас үүссэн байх магадлалтай. 5. Шүн дунд 3 цагийн үед буундуу гарахаас өмнө тэдний байшингаас эмэгтэй хүний орилох дуу сонссон гэрч байгаа. 6. Оскар Викториосын экс найз бүсгүй түүнийг хартай ууртай нэг удаа харцснаасаа болоод гэртээ түгжиж байсан гэж ярьсан байдаг. 7. Хэрэг гарахаас 2 өдрийн өмнө Рива экс найз залуутайгаа кафе уусан. Яг тэр үед Оскар завсар зайгүй залгаад байгаа нь экс найз залууд нь сонин санагдсан. 8. Рива хэрэг гарахаас 3-7 өдрийн өмнө Оскар Викториос руу би чамаас айгаад байна, чи хэтэрхий хардаад байна, эн чин надад хэцүү байна гэж бичсэн байгаа юм. 9. Оскар Викториос бунд дуртай, дандаа шивгаа буудаж, хэрхэн дэлбэрч байгааг нь харж баясдаг. За түүнээс гадна урд нь 2 чудаа олон нийтийн газар юм буудаж байсан цагдаагийн газарт бүртгэлтэй. Улсын прокурор энхүү нийцаалтуудыг гаргаад тэр шөн Оскар Рива хоёрын дунд хэрүүл болсон. За энэ нь бүр зодоон зохиондоо хүрсэн. Оскар Ривагийн нуруун дээр крикетийн зохиораар зогсон. За Рива айгаад Оскараас зүгтээгээд нойлын өрөөнд ороод хаалгаа түгжихэд нь Оскар түнлөө 4 удаа буудаж амь насыг нь хороосон гэсэн таамаглал гаргасан байна. Улсын прокурор энэ бүх нийцаалт таамаглалдаа шүүх хурлын үеэр дуршилт явуулж, баталж, хэргийн газар болон өөрсдийнхөө хувилбарыг дэлгэцэнд үзүүлэхэд Оскар Викториос сайн нэг өөрийгөө яг юу хийснээ ухарч байгаа бололтой нүрээ дарж уйлж бүр бүгэлжсэн байгаа юм. За эхэндээ Оскар Викториост хүний амнаас санамсаргүйгээр хөнөөсөн гэж 5 жилийн ял төлөвлөд байсан шүүх хурал 2017 онд хүний амнаас санаатай хөнөөсөн гэж үзэн түүнд 13 жилийн ял оноосон байгаа. За энэ шийдвэрт бол мэдээж олон нийт эмэгтэйчүүдийн байгууллага сэтгэл дундуур байсан. Харин 2022 онд Оскар Викториос давж заалдсан ч түүний ялыг шүүх хിവэр нь үлдээсэн гэж Германы нэгэн сонинд 2023 оны 3 сарын 31-нд бичсэн байна. Тэрээр ялаа эдэлж дуусаад 2031 онд суллагдах магадлалтай юм байна. За энэ хэргийн тухай нэг хобби мөрдөгчийн гаргасан ном байдаг бол 2017 онд Blade Runner Killer гэд энэ бүх үйл явдлаар хийсэн кино байна гэсэн мэдээлэл олсон байгаа. Гэхдээ би өөрөөсөө тэр киног нь үзээгүй. За ингээд өнөөдрийнхөө бэлтгэсэн хэргийг ярьж дуусглаа. Тэгэд Оскар Викториосын мэдүүлгийн хувилбараар хийсэн видеог Ани Болро Facebook болон Instagram-д оруулчихъя. Тэнд бид хоёрыг дагаарай. Мөн YouTube-д Болор сувгаа дагаж амжиж хүмүүс байвал subscribe хийгээрэй гэж хүсье. Энэ бүтэн сайн өдөр ууган дахиад live хийгээж бодож исэн. Гэтэл би жахан ханиа төрөх гээд байх шиг байна л да. Тийм болохоор яг live хийх үгүйгээ бүтэн сайн өдрийн өглөө бичиж гэж бодож байна. Өнөөдрийн хэргийг яриулахыг хүссэн Гэзэлэ чамд маш их баярлалаа. Тэгээд та нартаа цагийг сайхан өнгөрүүлэхийг хүсье. Дараа дахин уулзлаа. Түр баяртай.